Өнөөдрийнхөө бичлэгээр та нарт юм хэрхэн нэхэх тухай анхны мэдтгэхүний зөвлөмж өгье. Би өөрөө их мундаг юм нэхдэг хүн биш. Гэсэн ч одоо өөрийнхөө мэддэг анхны одоо мэдтгэхүнийг та нартайгаа хуваалцах шийдлээ. Юм нэхэхэд ерөнхийдөө бол эхлээд утас зүү 2000 нь бол их хэмжээ таарж явах хэвээр. Тэгээд утас хөдөлтөж авахдаа энэ дээр нь хідэн одоо ямар хэмжээний зүүгээр нэхэх вэ гэдгийг бол эхлээд таардаг. Тэгээд утас зүү 2 бол сонгож авах. За энэ удаагийнхаа энэ миний хийж байгаа зүйл бол би энэ юм оймс нэгсэн энэ нэгийг нэгчээд сууж байгаа. Энэ оймс юм оймс энийгээ бол би намар гэж нэрлсэн. Намар гэдэг оймс. За энэ өнгө нь одоо таалагдсан учраас би одоо өөрө дурлж одоо энэ өнгийг сонгож авсан. Ерөнхийдөө би бол тод өнгийн утсаар бол юм нэх дуртай. Одоо дараагийнхаа хоёр дахь нөгөө нэг өрөөснийг нь эхлээд ингээд явж байгаа. За утсаа сонгож авахдаа эхлээд ана хэр зэрэг одоо ноосны найрлах ноосны орцтой юм тийм дан нейлон утсаар нэгчих юм бол онцгүй шүү дээ тийм учраас ноосны орцын тэгээ угаах байдлыг нь бол хардаг. За энд бол 75% одоо ноосон утас 25% нь бол полимерит тийм тэгээд энэ дээр бол угаахдаа 40 градус угааж олно гэж байгаа. За өшөө дээр нь энэ дээр юг анхаарах вэ гэхээр энэ нэхэд хэр зэрэг том болох вэ гэдэг хэмжээ. Энэ бол одоо 30 ширхэг гогцоо аваад дээшээгээ 40 явахад энэ хаашаашаа 10 см-ийн хэмжээтэй болно гэж байна. Энээс одоо тооцоолоод өөрийнхөө хийх юмны хэмжээг бол хийж болдог. За энэ хэмжээс бол одоо их чухлаа. Би энэ удаад бол энэ Германы Эко ийм утсыг бол сонгож авсан байгаа. За яагаад энийг сонгож авсан гэхээр энэ нэг ийм бөөрхийн утас нь бол хоёр оймс болдог гэсэн заавартайс учраас бол сонгож авсан. За энэ жоо хордуулаад би энэ тэгээд энийг бол би гоё өнгөтэй одоо намартыг таарж яаг гээд тэгээд намар гэдэг бол энэ оймсаа бол нэгсэн байгаа. Ийм одоо нэхэд тусны дараа бол оймс маань бол ийм харагдчихэ. Би 37-аас 38 арзмаараар нэгсэн. За ийм харагдчихэ. За дараагийн маань энэ оймс бол энэ цэнхэр өнгөтэй цагаантай гасан байгаа. Энэ бол өвөл гэдэг оймс болно. За ерөнхийдөө нэхмэл оймсуудыг бол гэрт өмсгөхөд одоо пүүсэн аяллаа гутал дотор өмсгөхөд бол надад бол тохиромжтой гэдэг хүмүүс одоо яаж хэрэглэдэг юм бөөмөд би бол одоо тэгж хэрэглэх дуртай. За утсан дээр энэ олон өнгөтэй утсаар нэхэхэд бол онцлог нь бол энэ хээн өөрөө ингээ гараад таарад явдаг. Өшөө дээр нь энэ гадна талд байгаа энэ утаснууд өнгөтэй тод өнгөтэй утаснуудыг хөвж аваад үндсэн өнгөөр эхэлт. Жишээлбэл энд энэ ногоон өнгөтэй утсыг би хөвж аваад тэгээд энэ үндсэн өнгөөрөө болов эхэлсэн байгаа. За энэ яагаад тэмдэг тавьдгүү гэхээр зэрэг эхлэх дуусах тэмдгийг утасны хэмжээг болов зааж өгөхөөс гадна энэ дээр бол одоо их баг хэмжээ урт багнаар таслах нь бол энэ хийж байгаа зүйлийнхаа арьсмаар хэмжээнаас бол хамгаалсан хамаарсан байдаг. За юм нэхэхийн ач тус. Юм нэхэхийн ач тус бол би өндөө бол юм нэхэхийг бол их хэрэгтэйтэй зүйл гэж боддог. Одоо нэг хүний хобби цөлөө цагаа өнгөрөх ийм нөхцөл. Гэхдээ хийсэн бүтээгдэхүүнээ дараа өөрөө хэрэглэх ч юм уу эсвэл хүнд биелгэхэд бол одоо сэтгэл санааны хувьд би одоо энийг өөрөө бүтээчихсэн гэсэн сэтгэхгүй байдаг учраас бол тааламжтай сайхан. За юм нэхэхэд бол хоёр гар бол хоёулаа байнга оролцож яадаг учраас тархины зүүн баруун тал бол ажиллаж орж яадаг. Ингээд сүүлийн үеийн зарим эрдэмтдийн нэг судалгааг уншиж байхад бол энэ зөнгөлт Альцхаймын өвчин эдрийг одоо ихэд сэргийлэхэд бол энэ юм нэхэх үгийн сүлжээ бөглөх гэдэр бол сайн гэж ингэж үрд үнтэй байгаа гэж бол бичсэн байсан. За би бол энэтэй санаа нэг байгаа. Яагаад гэвэл юм нэхэж явахдаа хүн анхаарлаа бол маш сайн төвлөрүүлж чаддаг. Өшөө дээр нь бол бас өөрийнхөө хэмжээнд боддог, сэтгэдэг, ямар юм хийх үү, ямар өнгөөр юу хийх үү, хаана яаж хийх үүгээ сэтгэн. Энэ бол одоо бас тархийг одоо ажиллуулах
хэвчтэй байх нь нөхцөл болдог. А хоёрдугаарт нь бол бас маш их тайвширдаг өөрийнхөө хэмжээнд. Олон одоо янз бүрийн мэдээллүүдээс болоо бүрэн тайвширлаа авч одоо өөрөө өөртөө цагийг зарцуул зөвхөн өөрийнхөө цагийг авдаг. За ганц нэг тохиолдолд бол яг энэ зарим хүмүүсийг харахад бол яг хувийн хэсэсэн шинжтэй тийм хүмүүстэй нэг ярихгүй хөөрэхгүй олны дунд орохгүй зөвхөн юм аа нэхээс ах нь бол ийм хобби байгаа. За энэс гадна би нэг энэг юм нэх суухтаа маш олон зүйлүүдийг одоо зэрэг хийж болдгоор бас ашиг тустай гэж хэлж болно. За энэ нэг ёсны бол одоо бясалгалын цаг юма нэхэд ингээ хэмжээгээ нэгэнд гаргасан бол жишээлбэл энэ оймсныхаа их вийг нэхэж авах хугацаанд бол би маш тайван одоо ямар ч тийм бодох юмгүйгээр сайхан төвлөрөөл сайхан дуу хөгжим сонсч болж байна, сонсдог ном сонсч болж байна, хөлнийхөө дор одоо массажныхаа аппаратыг залгачаад хөлнөдөө массаж хийгээд ингээ тайван сууж болно. Өшөө дээр нь жижигхэн одоо гидсээ татах ч юм уу, хүзүүгээ одоо хөдөлгөх хүзүү сэри дасгалуудыг хийж болж байгаа. Энэ талаараа бол маш их олон талын ач холбогдолтой. За, ингээд дараагийнхаа дугаараар би та нарт бичлэгээр та нарт энэ өсгий омсны өсгий хэрхэн гаргах уу? Энэ үлми хурууны талыг одоо яаж битүүлэх үү гэдэг талаар бол бичлэг оруулнаа. За, төр баярт анхаарал тавьсанд баярлалаа.